Энэ тайлангууд өнөөдөр чамайг шалгачхаад маргааш ирэхэд бэлэн болох ёстой гэж захирал. Байж байгаарай. Ажлын цаг дуусчлаа. Sorry. Гэхдээ энийг амжуулахгүй бол Уучлаарай. Би найз охинтой. Үгүй, би өөр юм. Үгүй гэдэг штэ. Манай найз охин маань намайг хүргээд өгчихнө. Гадаа ирсэн байгаа. Чи хожимдсон хохино. Цооц. Миний гүн чинь ядарсан уу? Надансан. Аймар л надансан. Жөө, тэгвэл хоёулаа хурдхан гэртээ харъя. За. Амттай юм байна уу? Зэк баавгайтай жигийн нүгэн. Цэцгээтэй, кокостой, шоколадтай гэсэн гурван өөр төрлийн амттай. Бас дээрэс нь транс тос агуулаагүй жигнэг. Амт нь лааж штэ. Лаачаас тий. Миний гүнж өнөөдөр юу хийсэн? Өнөөдөр ажлынхаа халзан хүмүүсийг тоолсон. Ваа! Ажлынхаа бүх keyboard-ыг үсгийн зөв дараалалд оруулсан. Тийм үү? Захирлынхаа нэрийг араас нь уруугаар хэлж сурсан. Баруун зүүн хоёр хөлөө хуруудуулж үзсэн. Яасан мундаг юм бэ миний гүнж чинь? Энэ хоолыг амттай болгох юм байна уу? Зэк гүнжтэй өртөө нунтаг далайн байцаа холиод үзэх юм уу? Энэ далайн байцаа нь эслэг, кальци, төмөр, цайр, селен болон Е витаминаар баялаг. Бас хадгалах бодис ороогүйгээ бод доо. Одоо амт нь лааж штэ. Лааж байгаас тий. Ваа! Миний гүнжийн арьс нь ямар гоё болсон. Ногоотой жигнэг эзнээс хойш юм болцсон штэ хайраа. Ягаан сонгино, лоовон, юуцай, ногоон сонгино, брокколи, байцаа, цоохор майлз, улаан лооль, бууцай, яншуу гэсэн 10 төрлийн хүнсний ногоотой. Уураг, витамин Е агуулмжтай, өөх тос, холестерин багатай. Чи идэд үз дээ. <gasps> Лааж штэ. Лааж байгаа сте. Өнөөдөр сэтгэл санаа сайхан байна. Тэгээд Өнөөдөр орой шоутай шүү.